Би өөрийнхөө бодлыг та бүхэнтэйгээ хуваалцахаас өмнө та бүхэнд нэг асуултыг тавья. Жил 4000 орчим өсвөр насны охид төрж байна. Түүний 70% нь өрх толгойсон ээж болж байна гэсэн. Үүний цаана бас 4000 хүүхэд хагас өнчрөөд үлдэж байна гэсэн үг. Тэгэхээр яг энэ нь одоо нэгсэн тань манай нийгэм маш буруу явж байна гэсэн үг. Энэ одоо нийгмийн асар их доголдол байна. Энэ ямар нэгэн зүйл буруу байна гэж ойлгож байна. За сайн байцгаана уу Золбоо ТВ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр тэгэхээр та бүхэндээ бас нэгэн чухал зүйлээр ярилцах гээд бэлдсэн байна. Ялангуяа өсвөр насны охид хүүхэд залуучууд маань энэ хүү бичлэгийг дуустал нь үзээрэй гэж хүсмээр байна. За гарчин дээрээс та бүхэн анзаарсан байх 30 гараад хүнтэй суу гэж бичсэн байгаа. За яагаад би 30 гараад хүнтэй суу гэж бичсэн юм бэ гэдгийг хэлэхээс өмнө за энэ өдрийн сонин гэхийн цахим хуудсан дээр тавигдсан энэ нийтлэлийг та бүхэндээ төрүүлээд уншиж өгөн зүг баха. За Монгол улс жил 4000 орчим өсвөр насны охид төрж 70% нь өрх толгойсон ээж болдог гинэ. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийг өгтөж охитын хөгжил манлайллын төлөө ажилладаг охитын төвх төрийн бус байгууллагын гүйцэтгэх захирал ээж цэцэг сайхантай ярилцлаа гэсэн ийм гарчигтай байна. Сурвалж шийхүү асуусан байгаа. Насанд хүрээгүй охитын төрөл нилээд өндөр үзүүлэлтэй байдаг юм байна. Нарийн судалгаа бий юу? Хариулт нь усч үгэн. Охид эмэгтэйчүүдийн эрх ашгийг хамгаалах гүнж төвийн 2017 оны судалгаагаар улсын хэмжээнд 4000 орчим охин төрж байна. Түүний 74% нь өрх толгойсон ээжүүдийн тоог нэмж байдаг. 2019 онд ч энэ тоо буурахгүй хിവэр байна гэсэн байна. Тэгэхээр 2020 онд ч гэсэн энэ тоо буугаагүй байгаа нь ойлгомжтой. Энэ бол маш их тоо, зөвхөн төрсөн охитын тоо. Үүний цаана үр хөндүүлж байгаа маш олон охин байна. Харин хүүхдэд төрүүлж буй охитын хувьд олон хүн цаад бэрхшээлэг давж байж ээж болдог ба нийгмээс гадуурхагдах хандлагатай байдаг нь сэтгэл эмзэглүүлсээр байна. Нэгэнт төрчихсэн юм чинь гадуурхахаас илүү тэдэнд бид туслах ёстой. Ямар байдлаар гэдгийг тодорхой ярихгүй юу? Эдгээр ээж болж буй насанд хүрээгүй охид маш олон асуудлыг давж хүүхдэд төрүүлдэг. Гэтэл олон байдлаар нийгмээс шахагдж, ад үзэгдэж, төрийн халамж бодлогоос гадуур үлдэж байна. Тухайлбал өрх толгойсон ээжүүд буюу 4-өөс дээш хүүхдэд өрх толгойсон ихэд сар болгон 240 мянган төгрөгийн тэтгэмж авдаг. Гэтэл өсвөр насандаа хүүхэд төрүүлсэн ээжүүд бол онцгой анхаарлыг хандуулах яалт ч үгүй нийгмийн зорилтод бүлэг боловч тэр бүрчлэн төрөөс анхаарч бүд тэтгэмж халамж байхгүй. Тэд сэтгэл зүйн асар их дарамттай дунд хүүхдэд төрүүлдэг. Хүүхдтэй хамт гэрээсээ хөөчсөн эцэг эхийн тухай хүртэл сонсож байсан. Дээлийн хүүхэд насны гинэн томоогүй шийдвэрээр хүүхдэд төрүүлж байгаа ба 5-7% хүсээгүй жирэмслэлт эзэлдэг гэсэн мэдээлэл байдаг. Эцэг эх нь тодорхойгүй, ихэнх нь эцэг эхтэй хэлэлгүй тас нуудаг. Ингэснээр эмчийн хяналтанд орч чаддаггүй, бараг төрхийн өмнө ээж аавны мэддэг. Гэтэл эмчийн хяналтанд орохгүй явна гэдэг эргээд тэр хүүхэд давхар эрсдэлд орулдаг. Тэгэхээр бид өсвөр насны төрж буй охитын тоог бууруулахын тулд манай байгууллага ерөнхий боловсролын бүх сургууль дээр охитын клуб байгуулах уриалга гаргасан. Энэ ажлыг хийгээд бүтэн жил болж байна. Өсвөр насны охид их хүчтэй дэмжиж 700 гаруй клуб зохион байгуулалтанд орчихсан байгаа ч төрийн дэмжлэг яалт чгүй хэрэгтэй байна. Энэ клубын гол зорилго нь охитод нөхөн үржихүй мэдлэг боловсрал, мэдээлэл өгөх, охитыг чадварчлуулах гээд олон талын ач холбогдолтой. Охид энэ клубтэ анхаарал тавьж сонирхож байгаа нь бидэнд урам өгдөг ба улам их зүйлийг тэдний төлөө хийх эрч хүчийг өгдөг. За суралцагч асуусан байна. Насанд хүрээгүй охитыг ээж болоход нийгэм гэхээс эцэгх нь хүртэл зөвшөөрөхгүй нөхцөл байдал үүсдэг байх. Энэ тохиолдолд тэд хаана хандах ёстой бэ? За хариулт. Маш хүнд нөхцөлд тэд амьдардаг. Эцэгх нь үр хүүхдтэйгээ ярилцах, мэрэгжлийн байгууллагад хандах зөвлөгөө авах ёстой. Гэтэл ямар ч байдлаар хүүхэд айжчснээсээ болоод үүнийг нуунд дарагдуулдаг. Жишээлбэл, найз хүүхдтэйгээ ярилцаж байгаад хүүхэд төрүүлэх шийдвэр гаргасан нэгэн охин эцэг эхтэй хэлэлгүй 6-7 сар хүртэл гизээ дарж боогод мэддэхгүй явсаар төрөх төхт нь эцэг эх нь мэдсэн. Харин найз хүүгийнх нь ээж аав нь хүлэн зөвшөөрөхгүй хүүхдээ гадагшаа сургуульд явуулах нэрэдлэр нэг өсөндөө хариуцлага хүлээхгүй хааж явсан байх жишээ нь. Ингээд 15 настай тэр охин хамаг буруутгалыг өөртөө авч өрх толгойсон ээж болон үлдсэн. Гол буруутан бол эцэг эхчүүд. Үр хүүхдээ анхаардаггүй нэгэн шинж энэ асуудал дээр тодорхой харагдаж байна. Хүүхэд бол хүүхэд шүү дээ. Үе тэнгийнхнээсээ ичээд сургуулаа завсарцдаг зарим хүүхдүүд дээд боловсрал эзэмшээгүй насанд хүрээгүй учраас ажил олдохгүй. Эцэгийнхээ гарыг харж хүүхдээ тэжээдэг. Тэгэхээр насанд хүрээгүй 4000 ээжэс гадна шинээр мэндэлж буй 4000 хүүхдийн асуудал яригдж байна. Тухайлбал төрөөс ямар дэмжлэг нэн төрөнд хэрэгтэй байна вэ? За хариулт нь тийм нэгэн л хүүхдэд төрүүлчихэд байгаа хүүхдүүдийг би цааш түлхэх биш анхаарлаа хандуулах хэрэгтэй болчиход байна. Үннийг хэлэхэд гинт хэрэгээсээ хоригдлоо хүртэл төр анхаарч хоол унгээд хөрөнгө гаргадаг атлаа бүхэл бүтэн хүн төрүүлчихэд байгаа насанд хүрээгүй ээжүүдийг яагаад анхаарч болохгүй гэж зарим хүмүүс төрөлтийг нь дэмжиж байгаа юм уу гэж их шүүмжлэх гэдэг. Гэхдээ төрхийг нь дэмжиж байгаа юм огт байхгүй.
Гэнэт энэ тоог бид ирэх жил гэхэд тэг болгож чадахгүй. Жилд нь 40,000 хүүхэд ээж болж, цаана нь 40,000 хүн шинээр мэндэлж байна. Энэ чинь төр 8,000 хүний анхаарахгүй хаалганы цаана үлдээж байгаатай ялгаагүй зүйл биз дээ. Би та бүхэнд энэ хүртэл уншиж өгье. Хэрвээ та энэхүү сурвалжлагыг бүтнээр нь уншихыг хүсч байвал би доор комент хэсэгт хаягийг нь үлдээе. Би өөрийнхөө бодлыг та бүхэнтэйгээ хуваалцахаас өмнө та бүхэнд нэг асуултыг тавья. Жил 40,000 орчим өсвөр насны охид төрж байна. Түүний 70% нь өрх толгоосон ээж болж байгаа гэсэн. Үүний цаана бас 40,000 хүүхэд хагас өнчрөөд үлдэж байна гэсэн үг. Тэгэхээр яг энэ нь одоо нэгсэн тань манай нийгэм маш буруу явж байна гэсэн үг. Энэ одоо нийгмийн асар их доголдол байна. Энэ ямар нэгэн зүйл буруу байна гэж ойлгож байна. 2019 онд энэ тоон буураагүй. 2020 онд ч энэ тоон буурахгүй. Тэгэхээр энэ зүйл дээр яг хэн буруутай юм? Яагаад ийм зүйл болоод байгаа юм? Ямарваа нэгэн буруу зүйл, ямарваа нэгэн алдаа хин нэгний хариуцлахгүй үйлдэлээс болдог. Энд хин хариуцлахыг үүрэх ёстой юм? Та энэ асуултанд яг юу гэж хариулмаар байна? Гол буруут нь бол эцэг эхчүүд юм шүү. Эцэг эх нь хүүхдтэй анхаарал халамж тавьдгүй, хайрладгүй, хаагур юу хийгээ явьж байгааг нь мэддгүй. Хүүхдтэй хүмүүжүүлэх тал дээр ямар ч мэдлэг байхгүй. Би энэ хүүхдийг төрүүлсэн ямар ч зүйл тижээх ёстой, хайрлах ёстой, сургууль соёлд явуулах ёстой гэсэн тиймэрхүү ойлголт байна уу гэсэн шүү. Тэр хүүхдийг яг яаж хүмүүжүүлэх юм те? Миний хүүхд юунд дуртай, ямар хүмүүстэй нөхрөлөө яваад байгаа, ямар хүсэл мөрөөдөлтэй, ямар спорт сайн, ирээдүйд ямар хүн болохыг хүсдэг. Миний хүүхд ямар айс цантай, ямар авьяастай. Хүүхдтэйгээ ер нь маш дотн ярилцдаг эцэг эхчүүд маш ховор. Ягаад мундаг айхтар ээж автаа хүүхдүүд сайн амьдралаар сайхан амьдрал яваад байгаа. Ээж аав нь тоодгүй, хайхардгүй хүүхдүүд ягаад хэцүү амьдралаар амьдраад яваад байгаа. Өнөөдөр миний энэ амьдарч яваа амьдралын энэ төрх байдал, мөн таны амьдарч яваа энэ байдал чинь бүгд эцэг эхчүүдээс хамааралтай. Энэ бол гарцаагүй үнэн шүү. Бидний эцэг эхчүүд биднийг яаж хүмүүжүүлнэ? Бид яг л тийм хүмүүс болно. Та хүүхдэд хэдий ч нэг анхаарал тавина, төдий ч нэг тэр хүүхэд чинь яг л тийм хүн л болж өснө. За тэгвэл энэ алдаж байгаа хүүхдүүдийн эцэг эхчүүд тэр хүүхдэдээ хайргуудаа ингээд халамжлахгүй тоохгүй байгаа юм уу? Үгүй ээ, тийм бишээ. Бидний эцэг эхчүүд ялхаагүй юу ч мэдгүй хүүхэд байхдаа биднийг гаргацсан. Юу ч мэдгүй өөртөө баг хүүхдэрээ байж хүүхэд гаргаал. Тэгэл тэр гаргасан хүүхдэд тижээх гээл хоёр зэрэг зүтгээл мөнгөний төлөө гүйсэрэгээд нөгөө нэг гаргасан хүүхэд нь ямар хүмүүжлээ, ямар хүн болж байгааг нь мэдэхгүй явсаар гал нөгөө хүүхэд нь бас яг нөгөө ээж аваа хоёрыг гаргасан алдааг давтцсан байдаг. Ингээд энэ нэг юм чи яг энэ чигээр ингээл яваад байна. Энэ 2019 онд гарсан энэ тоо 2020 онд яг адилхан л гарч ирж байна. Цааш бас гарч ирсээр л байх болно. Ягаад энэ зүйл ингээ байн давтагтаад байгаа юм бэ? Бид нар яавал энэ алдааг зогсоох юм бэ? Өнөөдрийн манай Монголын нийгэмд энэ доголдлыг зогсоох ганцхан л арга зам байна. Залуучууд, бид залуу хүн та өөрөө энэ зүйлийг маш сайн ухамсарлах хэрэгтэй. Нэг ялангуяа энэ бичлэгийг үзэж байгаа залуучуудаа анхааруулж хэлмээр байна. Өөртөө маш сайн ухамсарлах хэрэгтэй. Гэтэл сургууль соёлоо төгсч дараа нь гадаад дотоод яваад нүдээ тайл. Дараа нь өөрөө ажил хийгээд мөнгө хураагаад үз. Өөрийнхөө хүсэл мөрөөдлийн төлөө өөртөө хөрөнгө оруулалт хийгээд үз. Сайн аав, сайн ээж болохын тулд тэр бэлтгэлээ маш сайн ханга. Бид нар гэр бүлтэй болоод, хань ижилтэй болоод хүүхд гаргаад амьдрал зохиохоос өмнө бидэрт хийх зүйл маш их байгаа. Өөртөө хүүхдэрээ байж хүүхд гаргахаар чинь та нарын тэр хийж бүтээх ёстой зүйл чинь тэр чигээрээ байхгүй болж байна гэсэн үг. Та хүүхдтэй боллоо, тэр хүүхд чинь гарч ирсэн цагаас ахуулаад таны амьдрал тэр чигээрээ тэр хүүхдтэй бүх зүйлээ зориулах ёстой. Яагаад одоо энэ Солонгос, Япон, одоо энэ хөгжилтэй орнууд те 30-аад 35-аадаа хүнтэйсээ гоод хүүхд гаргаад байгаа. Энэ хүмүүс чинь тэр хүүхдийн үндс юм. Хүүхд гаргахаас өмнө эцэг эхчүүд нь хүүхдийнхээ төлөө маш их зүйлийг бэлдсэн байх ёстой юм байна гэдгийг ойлгоод ухамсарсан байгаа хүмүүс. Эрэгтэй хүн бол яг хамгийн хохирлыг амсдаг хүн хүүхэд, эмэгтэй хүн хоёр л байдаг. Миний YouTube сүгийг үздэг хүмүүсийн 40% нь 17-оос 25 насны өсвөр насны охид залуучууд байдаг. Залуучуудаа дахин дахин анхааруулан хэле. Бити яараарэ, та бидэнд хийх юм маш их байгаа шүү. Сайн ээж болох, сайн аа болох бэлтгэлээ хангасан хойноо хүнтэй үерхэж, хүнтэй сууж, амьдрал зохиогоорой. Хүнтэй суугаад хүүхэд гарах бол ердөө нэг жилийн дотор л болж болох зүйл. Харин тэр жилийн дараа хүүхэд гараад ирсэн байна. Асар том үүрэг хариуцлага эцэг хүн таныг, их хүн таныг хүлээж байд юм шүү гэдгийг битгий мартаарай. Тэр үүрэг хариуцлагаа ухамсарлах хэмжээнд хүрээгүй бол хүнтэй сууж хүүхэд гарах нь бүгэл баг хүнтэй үерхээд ч хэрэггүй шүү залуучуудаа. Амьдрал зохиож чадахгүй юм бол айлын охныг орт сүмдэн хүргээд бууц. За тий өнөөдөр юм бичлээс залуучууд та бүхэн жоохон ч гэсэн зүйлийг ойлгож авсан байх гэж найдаж байна. Анх эхлээд энэ сурвалжлагыг би хараад бол маш их сэтгэл өвдчихсэн. Тэгээ юунаас л энэ 40,000 охин, 40,000 хүүхэд хохирч өнчирж үлдээд байгаа юм бэ гэд бодсон. Яалтчгүй хамгийн гол буруутай юм нь бол эцэг эхчүүд. Энэ тоог бууруулж энэ зүйлийг талсан зогсоохын тулд залуучууд бид өөрсдөө маш ухамсартай байхаас өөр аргагүй. Тэнхүү бичлэгийн дуустал нь үзсэн та бүхэнд үнэхээр их баярлалаа. Хүн бол дэлхийн ертөнцид хайрыг авахын төлөө төрж мэндэлдэг. Ирээдүйд Монголд ирэх үр хүүхдүүд маань зөвхөн хайр халамжийг авахын төлөө ирээсэ гэж хүсэн өрөөгөө өнөөдрийнхөө бичлэгийг өндөрлөё. За тэгвэл дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр бай.